Келли Кокрен гэх чинхүү эмэгтэйтэй учирсан ирчүүд ялаа шиг л үхцгээж байж. Энэ инэмсэглэлд хуртах хэрэггүй. Учир нь цагдаа нарын хэлж байгаагаар тэрхүү даруухан инэмсэглэл гүн харцны цаана яаж ч мэдхээр эвгүй итгээд байгааг нь. Цуурл алгуурчдын хавтаст хэргийг нээж үзцгээе. Хоёр мянга 14 онд Хойд Мичиганы өтгөн ойн дунд шинээр орсон ажилдаа явлаа гэж хэлээд гарсан Крис Риган орс рүү алга болсноор энэ бүхэн эхэлсэн юм. Тэр зориудаар зогтон алга болов уу? Тэр нуурлоо ороод живээд өвчих вөө? Эсвэл тэр магадгүй цуврал алгуурчны ээлжид нэг хохирогч болчих вөө? Мичиганы хойд хээрийн замаар жолоо барьж явхад түн бочинсон томоохон хотоос тэртэй хол ёстой зэлүүд газар байгаа гэдгээ эрэхгүй мэдэрнэ. Энд Iron River гэдэг аслагдсан жижигхэн хот бий. 3000-аахан хүн амтай боловч гэмт хэргийн гаралт ихтэй. Товчхондоо амьдрахад тэмч таатай газар биш. Гэхдээ гадаа байгальд цагийг өнгөрөөх дуртай Крис Реген шиг хүмүүст Iron River бол диважин л гэсэн үг. Агаарын цэргийн хүчин далб хааж асан Крис Реген тэрхүү хотод амьдрахаар болж тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг тэндхийн нэгэн компанид ажилд орсон бөгөөд чухамхүү тэнд анх Келли Кокронтай танилцжээ. Тэд хоорондоо учир ургуулсан хэдий ч хизээч хамтдаа гадуур явж харагддаггүй байлаа. Яагаад гэвэл Келли үг нь нөхөртэй эмхтэй байж. Крис нэгэн жижиг орон сууцны барилгын хоёр давхрын өрөө хөсөлж амьдардаг байсан болов. Келли зэрэгэлдээ хотод нөхөр Джейсны хамт өөрсдийн хаустаа амьдардаг байв. Хэргийг мөрдөн шалгаж байсан цагдаагийн ажилтны хожим нь ярснаар болов. Келлигийн гэр бүлээс гадуур харилцаа үүсгэсэн тохиолдол ганц үгээр хязгаарлагдахгүй гин. Нөхөр нь энэ бүгдийг тодорхой хэмжээнд мэддэг байсан ба сэтгэл санааны хувьд хагас галзуурлын байдалтай байдаг байсан бололтой. Харин эхнэртэй нь явуулдах болсон Крисийг мөн л галзууруулж эхэлсэн зүйл нь түүний хөлөнд үүссэн асуудал байлаа. Хийдэг ажлаасан шалтгаалсан өвдөгний асуудлаасаа болж Крис хагалгаанд орсон ба дараа нь тэрээр бид арай амар ажил хайж эхэлжээ. Ингээд хаа байсан хойд Каролино мужийн Ашвилл хотод хог ажигчийн ажил хийхээр болж хуучин Келлитэй нэг дор ажилладаг байсан үйлрүүтэй халагдах хөргөлөө өгөөд нүүхэд бэлдэж эхэлсэн байна. Ингээдтэй тэрээр Янаг Амра Келлигээ өөртөө хамт Ашвилл рүү явахыг ятгасан удаатай гэдэг. Энэ нь бэлдлээ олоогүй ч Крисийн хувьд нэгэн шинэ үйл явдал болсон ба тэр нь юу вэ гэвэл өмнө нь дандаа Келли тэдний гэрт ирдэг байсан бол харин энэ удаад Крисийг өөрийг нь гэртээ урьсан байна. Келли түүнд татгалцахын аргагүй нэг санал тавьсан нь би чамд деталь хоол хийж өгөөд десертэнд нь өөрийнхөө биеийг өгнө гэсэн гин. Ингээд лазани айдсан шигээ араас нь гой гой зүйл хийн гэсэн төсөөлөлтэйгээр нөхөртэй бүсгүйн гэрлүү яваад очсон Крис үнэндээ тухайн өдрийн хөтөлбөрт өөр зүйл бас байсан гэдгийг төсөөлөөгүй нь лавтай. Тэр цагаас хойш Крисийг хинч олж харсангүй. Тэр ердөөсөөл алга болчихсон байна. Өвдгөндөө мис асал хийлгээд удаагүй байсан тул ойр учмуу алхаад явчихсан байх учиргүй. Харин түүний машин яаж байгаад ч юм хотоос зүүн тийш 6 км-ийн зайдах зогсоол дээр парк алсан байдалтай олдсон гин. Iron River хотын цагдаагийн ахмад Лаура Фризо сургуй алга болсон Крис нэгний хэрэг дээр ажиллаж эхэлсэн ба хамгийн түрүүнд олж мэдсэн зүйл нь түүнийг өнөөх Келли Кокрон руу хөтөлсөн нь тодорхой. Учир нь Манерийн ойр дотны хүмүүс тэр бүхэл ажилдаг байсан үйлдвэрийнхэн хүний нөөцийн ажилтанд хүртэл нөхөртэй эмхтэн явдал судлын талаар ховжив сонсож дууснаа хэлсэн байдаг. Хэдийгээр мөрдөн байцаагч болоод цагдаагийн бусад албан хаагчд нь Крисийн алга болсон шалтгааны талаар ондоо байр суурьтай, түүнийг өөрөө алга болохыг хүссэндээ алга болсон, өөрөөр хэлбэл зүгтэн зайлсан, эсвэл хаа нэгтээ амиа хорлсон гэж таамаглаж байсан ч Лаура Фрезо үнд итгэхгүй байсан ба Крисийн машинаас олсон нэгэн сэжүүр нь тэрхүү эргэлзээг нь бүрэн арилгаж өгсөн байна. Машин дотроос нэгэн хаяг бичсэн цаас гарч ирсэн нь Келли Кокроны гэрийн хаяг байж таархан тэр. Ингээд Мичиган мужийн цагдаа нар тэрхүү Келли гэрчтэй уулзаж үзэхээр шийдэн байшинт нь яваад очиход нөхөр Джейсон нь хаалга тайлсан ба Келли гэртэй байхгүй байна. Тэр ямар ч буруу зүйл хийгээгүй гэж хэлсэн гин. Гэхдээ эндээс сэжигтэй зүйлс эхнээсээ л мэдэгдэж хэлсэн байдаг. Нэгдүгээрт Джейсон худлаа ярьсан. Келли үнэндээ гэртэй байсан ба байшингийн хоёр давхрын цонхны цаанаас хин нэгний дүрс бүдгэн харагдахыг машин дотроо сууж байсан цагдаагийн бас нэг ажилтан анзаарсан нь Келли байсан юм. Дэгсний удалгүй Келли өөрөө доош бууж ирээд цагдаа нарт Кристэй сүүлийн 2-3 хоног таараагүй хаана байгааг нь мэдэхгүй гэж хэлсэн байна. Хоёрдугаарт Крис алга болоод 2-7 хоног гаруй болж байгаа хатал тэр түүнтэй сүүлийн 2-3 хоног таараагүй гэж байдаг. Хэдийгээр нарийн тодорхой яриаггүй ч Келли Кристэй харилцаатай байснаа хүлээн зөвшөөрчээ.
Гуравдугаартаа цагдаа нарыг Крисийн машины талаар ярьж, хотоос зайтай тавиад орчихсон нь сонин биш байноу гэж асуухад Келли, "Тийм ээ, сонин л юм. Тэр машиндаа их хайртай байсан шүү дээ" гэж өнгөрсөн цаг дээр хэлсэн гэдэг. Сэжигтэй зүйлс ийм олноороо гарч ирсэн тул цагдаа нараа Келлиг болон нөхөр Джейсныг нь хилдэстээр аваачиж мэдүүлэг авахар болжээ. Ингээд Джейсныг байцаасан боловч тэр Крисийн талаар ярихын оронд нурууны дискний асуудалтай найтайх эвгүй хөдөлгөө хийх юм бол заримдаа хэдэн сарын турш алхаж цэцгцогцож чадхаа байж гдэг гэхмэт тис хөндлөн зүйл ярьж гарсан нь сэжиг төрүүлэхгүй тулд хийсэн үйлдэл болов. Харин дараа нь Келли мэдүүлэг өгсөн ба магадгүй энэ үед Джейс нь өрөөний гадна байсан сайн хэрэг болсон байх. Учир нь тэрээр Крист хайртай гэдэг гэр бүлээс гадуур харилцааныхаа талаар ичиж зоох зүйлгүй ярьж байсан юм. Хамгийн гол нь тэрээр мэдүүлгийнхээ төгсгөлд Крист тухайн өдөр гэрт нь ирээгүй гэж хэлжээ. Тэр уг нь болзондоо бэлдэж дэлгүүрээс хагас болгосон лазаньяа худалдаж аваад хүлээсэн ч Крист ирээгүй юм байх. Хэдийгээр тодорхой нотлох баримт олж хараахан чадаагүй ч цагдаагийн ажилтан Лаура хос хоёрыг Крисийн алга болсон ёдолд ямар нэг байдлаар хамааралтай. Магадгүй тэр хоёр түүнийг хөнөөсөн байх гэж итгэж байлаа. Сэжиг таамгийг улам лавшруулад өгөх гэсэн юм шиг Келли Джейсон хоёр төдөлгүй амьдарч байсан байшингаа хин хэд зүйлсийн хамт орхиод Индиана муж руу нүүхэн тэр. Орхигдсон байшинт нь цагдаа нар очиж үзэхэд таац болоод хаалганд нь цусных бололтой толбнууд байсан нь хин нэгэн тэнд тархиндаа зад буудуулсан эсвэл толгой руугаа бейсболын зохиураар ч юм уу хүчтэй зөхүүлсэн гэсэн таамаглалт хүргэж байв. Мөн зочны өрөөндөх зурагтны доод хэсгээс бүрэн цэнэглэсэн 22 мм гар буу гарч ирсэн байна. Гэхдээ цогцсон нь олдоогүй учраас тэрхүү гар буугаар үнэхээр Крисийг буудан хороосон гэж дүгнэж болохооргүй байжээ. Цагдаагийн ахмад Лора Фризогийн бяцхан хилтэс энэ хэрэг дээр хүчин мөхсдөж эхлэх үед Мичиганы цагдаагийн газрын тэтгэврт гарсан төрөөч Майкл Найгер сайн дураараа туслахаар шийдэн хэрэгт ханцвийн шамлан орсноор олон зүйлийн учир тайлагдаж эхэлсэн бөгөөд алга болсон хүний хэрэг аллахын гэмт хэрэг болж ховорсон юм. Найгер Крисийн өнөөх зогсоол дээр хаягдсан машинд шинээр үзлэг шалгалт хийж эхэлсэн ба тэндээс хүний үс нэхмэл малгай зэрэг сэжрүүд гарч ирснээс хамгийн чухал нь багажны хаалганд хавчуулагдсан навч байсан гэдэг. Энэ нь яалтч үгүй энгийн зүйл биш бөгөөд Крисийн байрны гадаа мод бут байхгүй харин Келлигийн байшингийн гадаа сагсайсан модод хэд хэдээрэ байдаг билээ. Тэрнээс гадна Крисийн машин доторх GPS төхөөрөмжийг судлаад үзэхэд Крис тухайн өдөр Келлигийн гэрт очсон болох нь тогтоогдсон юм. Дээр нь Найгер Келлигийн захин улмуурыг нягтлж үтсэн байна. Учир нь зарим тохиолдолд хүн алсан эсвэл алхаар төлөвлөж буй хүмүүс веб браузер дээрээ цогцос хэрхэн устгах вэ гэх мэт хайлт хийдэг гин. Хэдийгээр Келлигийн хувьд тийм хайлт хийгээгүй байж болох ч компьютераас Каспийн цоонгийн байшлыг заасан зураг нээж харсан нь илэрсэн байна. Каспийн цоонг гэдэг нь хотоос гадна орших хаягдсан уурхайн цоонг бөгөөд тэр нь одоо гүн булингартай усаар дүүрсэн байдаг. Шумбагчид тэндээс хэдийгээр Крисийн зогцсыг олоогүй ч өөр нэг зүйл гаргаж ирсэн нь юм шатаадаг төмөрт орох байсан юм. Харамсалтай нь тэрхүү боошиг Келли Джейсон нарынх гэж нотлох баримт байхгүй тул хэрэг мөрлөгийн ажиллагаа дахиад л мухардалд орох нь тэр. Аргаа барсан Лаура бүр зөм бэлгчид хандан Келлигийн амьдарч байсан байшинд аваачиж үзүүлсэн байдаг. Зөм бэлгч юмхтэй тэнд аллах болсон талаар тэр бүхэл Крисийг хаанаа яаж цохиулж нас барсан талаар ч мэдэрч буй бүхнээ дүрслэн ярьсан боловч иймэрхүү зүйлийг нотлох баримт гэж үзэх нь утгагүй билээ. Келли Джейсон хоёр Индианад амьдраад байхад цагдаа нар эндээс хариултыг олж чадах болов уу? Келлигийн төрсөн дүү Колтны хожим ярснаар тэд Индиана мужид нүүж ирсэн шалтгаанаа Крисийн үхэлтэй холбоотойгоор цагдаа хууль хүчний байгууллагад шалгагдан тайван байж чадахгүй байсаар залхсантай холбон тайлбарлаж байсан гин. Келлигийн хувьд тэнд очсон хойноч сурсан зангаа тавилгүй нөхөр Джейсна хуурч араар нь тавсаар явсан бололтой. Тэгээд бүр эмхтэй хүнтэй учир ургуулж ихэлсэн бисексуал эмхтэй маань хань ижилтэй чигээрээ цаашид удаан явсангүй. Нэг л өдөр Лейк Каунтигийн 911-ийн операторт дуудлага ирсэн нь Келлигээс байж таарсан юм. Тэр бараг амьсгалж чадахгүй байна. Юу болчих нь энэ вэ? Тэр буужиод байна, хөлрөөд байна гэсэн үгсийг сандарч тэмцсэн хоолойгоор харилцуурын цаанаас урсгаж байлаа. Төргөн тусламжийнхэн ирэх үед Джейсон хитийн амьсгал хураасан байсан ба Келли ихэд твдэж гашуудсан байдлаар урдуур хойгоор нь гүйж байсан гэдэг. Бэлэвсэн эмхтэй бож хавирсан тэрээр талинч нөхрөө сэтгэл санааны хямралаас болж геройны тун хэтрүүлэн хэрэглээд амиа алдчихлаа гэж мэдэгдсэн байна. Гэхдээ ийм худалч хормог хүний үгэнд итгэж болно гэж юу? Джейсны үхлийн талаар дуулсан Лаура Келлигийн ярьсан гих зүйлд огтхон ч итгээгүй бөгөөд энэ нь үнэндээ өөрийнх нь хийсэн аллага. Тэр нөхрөө дараа нь ам нээж гай болно гэж бодсон тул алж санаа амархаар шийдсэн гэж үзэж байлаа. Ингээд тэрээр Индиана мужийн Хоберт хотын цагдаагийн газрын мөрдөн байцаагч Жереми Огдентэй уулзаж тэрхүү хэрэг дээр хамтран ажиллаж эхэлжээ. Үүний үр дүнд Огден Келлиг ам алдуулж хэргийг нь хүлээлгэх нэгэн санаан дурамгүй арга бодож олсон байдаг.
Тэрээр нас барсан Джесни нэг найзтай хойвэлдэж Келлигийн зүрхийг өхөлхөө үз түүх цохиох нь тэр. Джесни найз Келли рүү уцаар залгаад Джеснес өмнө нь нэг загтал хүлээн авч байсан. Тэрхүү загталтай хамт нэг бичиг ирсэн бөгөөд үүндээ хэрэг өөрт нь ямар нэг зүйл тохиолдвол тухайн загталыг Iron River хотын цагдаагийн газар руу илгээж өгөхийг хүссэн байсан гэж хэлжээ. Келли тэрхүү занганд унсан бөгөөд үүнийг сонсон даруйдаа сандарч твдэн уйлж загталыг битгий явуулаач гэж гуйж говшиж эхэлсэн байна. Ингээд хэд хэдэн удаагийн хэдэн 10 цагийн ярилцлага байцаалтын дараа Келли эцэстээ хийсэн хэрэгээ хүлээж болсон явдлын талаар нэгт нэгэнгүй ярьсан юм. Тэрээр нөхрөө эхлээд героиний өндөр тунгаар тарьж биеэ хамгаалж чадхааргүй болгоод дараа нь ам хамрыг нь дарж бүтээж алсан гин. Улмаар цагдаагийн Ахмад Лаурагийн мэдхийг бараг 2 жил хүлээсэн хэрэг одоо задарч Келли хэрхэн Крисиг өргөтөн гертэ ирүүлсэн. Тэгээд тэр хоёр секс хийсэн. Энэ бүх хугацаанд Джейсон хэрхэн тэднийг хүлээж отож байсан. Тэгээд дараа нь доош буухт нь үүдний тэнд Джейсон Крисиг толгойд нь буудаж алсан талаар сэтгэл өвдөхөн түүхийг баг багаар дэлгэжээ. Харин түүний цогцыг яасан талаараа тэрнээс ч хэцүү түүх ярьсан юм. Цосонд бүтэдэн газарт хэвдэх Крисийн цогцыг тэд зойрын өрөөгөө оруулж том гихчийн ууд дэвсэн тавьж байгаад цахилгаан хөрөө ашиглан мөчлөн тасалсан товчхондоо бол жижигэлсэн гин. Тэгээд ууд хөрөөний ир хоёрыг уурхайн цоонгийн хажууд аваачиж пошинд хийж шатаасны дараа тэр чигт нь ус руу шидэж орхисон юм байх. Джейсон Крисийн машины жолоодон өнөөх зогсоол дээр аваачиж тавьсны дараа зэрэмлэгдэж жижиглэгдсэн биеийн хэсгүүдийг ойд тарааж хайсан гин. Ингээд алхахын хэрэгүүд ичлэгдсэн тул Келлигийн хэргийг шүүхэд шилжүүлж түүнийг хоёр өөр мучдах хоёр өөр хүн амьны хэрэгт буруутгасан юм. Цагдаа нар Келлиг ойроо авч явж заалгуулан Крисийн биеийн үлдэгдлүүдийг олжээ. Сонирхолтой нь тэдний энэхүү аллах алуурчин хосын 12 жилийн тэртээ хоорондоо яаж тохирсон нэгэн зүйлтэй холбогдсон байдаг. Джейсон Келли хоёр анх гэрлэхтэй хэрв хин нэг нь гэр бүлээс гадуур харилцаа үүсгэвэл хамтдаа тэрхүү гуравдагчд хэдийг ална гэж тохирсон юм байх. Келли анхнаасаа л цуврал араар тавьж байж. Тэгвэл тэр үүгээч зогсохгүй цуврал алуурчин байсан юм биш биз? Хэрэг нь эцэслэгдэн шийдэгдсэний дараа тэр дахиад ч өөр өчнөө хүмүүсийн зогсос энд тэнд байгаа талаар гайхуулан сайрхах мэтээр дурдж байсан гэдэг. Ямартай ч насаараа хоригдох ял дээр нэмээд 65 жилийн ялаар шийтгүүлсэн Келли Кокран гэх энхүү амилсан шулмас үлдсэн амьдралаа торны цаана өнгөрөх нь тодорхой. Энэ хэрэгтэй нилээд төстэй нэгэн хэрэг манай Монгол улсад гарч байсан гэвэл та итгэхүү. Чухам юу болсон талаар мэдхийг хүсч байвал хавтаст хэрэг олон ангит киног сонирхоод үзээрэй. Монгол гарч байсан бодит хэрэгүүдээс сэтгэвлэн бүтээсэн анги бүр нь өөр өөр үйл явдлыг өгүүлэх сонирхол татам энхүү цувралыг та бүхэн Univision-ийн Монгол багц Luke TV-гийн Nomadia Originals-с болоод DDC-ийн Монгол кино 807 дугаар суугаар хүлээн авч үзээрэй. Мөн Biamp Nyam гаригуудад 22 цагаас боловсрол телевизээр гардаг юм байна.